сайн байцгаана уу? Намайг Төвшинбат гэдэг. Би Canon-ийн сургуулийн олон улсын бизнес удирдлаг болон олон улсын логистик тээврийн удирдлаг гэсэн хоёр мэргэжлээр 5 жил сурч төгссөн Монгол төгсөгч байна. Canon-ийн сургууль нь Тавианы олон улсын нисэх онцны бодлотой ойр байрлах бөгөөд Тавианы хамгийн өрсөлдөөнтэй сургуулиудын нэг юм аа. Түүнчлэн сургуулийн харилцаа 100 гаруй логистикийн компаниуд байршилтай байдаг. Логистик болон тээврийн удирдлагын талбар нь логистик ба supply chain management-ийн мэдлэг боловсрол чадварыг заадаг. Ерөнхий боловсролын хичээлүүд дээрээ оюутан өөрөө өсвөл банкланс талантын сонгон суралцах бүрэн боломжтой. Манай танхим нь Тавианыхаа 10 гаруй шилдэг тээврийн компаниудтай гэрээтэй ажилладаг бөгөөд 50 гаруй дадлагын ажилсууд санал болгодгоо. Тээврийн удирдлагын танхим маань оюутнуудынхаа ажлын өмнөлөх олоход тусалж түүгээрээ нэр хүндтэй компаниудад өндөр цалинтай ажилд ороход зааж зөвлөдгөө. Түүнчлэн 4-р курсээсээ оюутнууд бүтэн цагаар дадлагын ажил хийж гэж болдог байгаа. Canon-ийн сургуулийн логистик болон тээврийн удирдлагын танхим маань маш зөв сонголт байх болно гэж би итгэлтэй байна.